Оюутгуулгын компани 2013-аас 2014 оны үндэсний тэтгэлэг төлбөр шалгарсан шилдэг оюутнуудад батламж гардуулах ёслол боллоо. Дотоодын болон гадаадын ихтэй сургууль суралцаж байгаа оюутнууд амрагдсан юм а. 2010 онд оюутгуулгын компани боловсролын шинжилгээ ухааны яамтай байгуулсан харилцан ойлгомжтой санамж өчгийн хүрээнд Монгол Улсын улуурхад болон бусад салбарт өндөр мөнгөний үндэсний боловсон хүчнийг бэлтгэх хөтөлбөр боловсруулан хэрэгжүүлж хэлсэн. 126 сая ам долларын хөрөнгө оруулалт бүхий энэхүү хөтөлбөрийн хүрээнд 2010-аас 2015 онд улс орон даяар 3300 мэрэгчлээ боловсон хүчин бэлтгэх, мэрэгжлийн сургалт үдрлэлийн төвийн 1200 багшийн ур чадварыг дээшлүүлэх, уул уурхайн 5 жишиг сургууль барьж өргөтгөх, 200 оюутны дотоодын 30 оюутны гадаадын ихтэй сургалт тэтгэлгээр сургах үргийг хүлээсэн юм а. Оюутгуудаа ганцхан уул уурхайн компани биш, оюутгаа өнөөдөр оюун дүг хүмүүн Монголын баялаг бүтээх компани. Оюутгаа бас нийгмийн маш өндөр хариуцлагатай компани. Энэхүү өндөр хариуцлагын хүрээнд бид Монгол улсынхаа боловсролын салбарт мэдгэтгүүц, баригтгүүц хүн нэмэр оруулахаар бичээн шаарвалж байгаа, ажиллаж байгаа. Тэгэхээр өнөөдөр бол бас оюутгуулгын компани бол 2010 онд манай яамтай байгуулсан харилцан ойлголцлын санамж бичгтээ одоо авсан үүрэг амлалтаа бол хариуцлагатайгаар бас бийлүүлж энэ үйл ажиллагааг ингэж зохион байгуулж байгаад нь бол боловсрол шинжилгээний яам болон одоо боловсрол шинжилгээний сайдын нэр юм бас бол танай компанид бас талархлаа илэрхийлье. Тэтгэлэг гардуулах үйл ажиллагаанд үндэсний болон гадаадад суралцах тэтгэлэг төлбөр шалгарсан залуучууд оролцож батламжаа гардуулж авсан билээ. Энэхүү тэтгэлгийг авснаа бид сургалтын төлбөр, сар бүрийн мөнгөн тэтгэмж, түүнээс гадна бидэнд бас ирж буй өндөр хариуцлага түүнийг ухамсарлаж сургалт хичээлийн өндөр амжилтыг цаашд гаргаж улс орныхоо хөгжилд нэмэр болох үйлс боловсон хүчин болж төлөвшгийн төлөө бид хичээн зүтгэх ёстой гэж бодож байна. I'm so pleased to be here as we celebrate a significant milestone in our career. Let me begin by offering greetings and best wishes on behalf of all the scholarship recipients and I share the joy of the many proud parents who are here today to witness their children receiving this scholarship. Оюутгуулгын компани тэтгэлэг сургалтын хөтөлбөр сар бүрийн мөнгөн тэтгэлэг хөдөө орон нутгаас ирсэн бол дотоод байрны төлбөр багтдаг. Хэрэв тухайн оюутан амжилттай сайн суралцвал сургуулиа төгсдөл уг тэтгэлгийг бүржлүүлэн хүртэх оюутгуулгад цалинтай дадлага хийх боломжтой. Харин олон улсын тэтгэлэг төлбөр шалгарсан оюутнууд сургалтын бүрэн төлбөр, амжиргааны зардал, олон улсын оюутны эрүүл мэндийн даатгал, визийн төлбөр, замын зардлыг оюутгуулгын компани бүрэн даах юм а. Оюутгуулгын компани 2015 гэхэд 200 оюутны дотоодын 30 оюутанд олон улсын ихтэй сургууль суралцах тэтгэлэг олохоор төлөвлөж байна.